Улсын хурлын дарга ихэнх гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 5-р сарын 11-ний өдөр Улсын хурл дүргэн мэдүүлсэн согтууруулах, мансууруулах донтой хүнийг, согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2018 оны 5-р сарын 23-ний өдрийн хурлаанаараа хилцлээ. Хууль санаачлагч согтуурах, мансуурах донтой хүнийг шүүхийн шийдвэрээр албадан эмчлэх нь тухайн хүнд яр шийтгэл оногдуулж байгаа үйлдэл биш, харин түүнийг донтой болсны улмаас өөртөө болон бусдад аюул учруулах эрсдэлтэй байгааг харгалзан гэмт хэрэг зөрчил үйлдэхээс урьдчилан сэргийлэх эмчлэх зорилгоор захиргааны журмаар албадлаг хэрэглэхээр хуулийн төсөл тусаж албадан хөдөлмөр хийлэхтэй холбогдсон зохицуулалтыг олон улсын конвенц нийцүүлэн хассан байна. Согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжүүлэх нь зүйтэй болно гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон архитан согтуурахтай тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.